Хээтэй торгон дээлийнхээ хэргийг нь гаргахгүй хадгалчхаад хизээний нөгөөл дээлтэйгээ хаасайгүй л явдагсан. Хин нэгэнд гангарыг гэж хүсхэн огт болчхоод хээгүй гүндүүгүй зангаараа энгийн л оршин байдагсан. Би дамар байдаг юм аа гэд нөгөөхөө л өмсөөд явчихна. Битгий төв болгоод бай гэд үлээлэг төвөгшөөн. Энэ олон дээлийг элээж ханаан барахав гэд Эфестэй чигээр нь баатагнаад автар дотроо л хадгалчихна. Баярын ширээний хойморт дасаагүй дээлтэйгэн хөлсөрхөж байсхийгээд л гадаалан энгэрийн сэвж зогсохдоо тайлаад орхисон бор дээлэн өгөөлж байх шиг санагддагсан. Баяр дуусуугүй үл өмсөө цуучгсан харагддагсан. Дасал болсон дээл нь өөртөө нь хамт хэлэгдсээр даавууных нь өнгөн гандж автайм нь хамт уусахад эдэнд хэврэг байхын эрүүл өршөөгүй тэр дээл эзнийн өгүүлэн гинтхэн бүстэйгэн хамт хоцорсонсон. Шин торгон дээлийг нь хідэн тал руу авцгаахад ширхэг нь танигдахгүй болсон бор дээл нь үлдсэнсэн. Өнөр нэрлчихвээ гэсэндэн Эфесийг нь задлахгүй хадгалсан өршгөр бор дээлийг уяахан үнэрлэдэгсэн. Надад хизээч таарахгүй дэлхий шиг том дээлийнх нь насандаа мартахгүй толгонууд нь аавын дурсамжийг тээсээр намайг хучиж хонсон шүн бүрд элэг дэвтэж намайг тэврээд хонох шиг нойр хөтөн болдгсон. Одоо ч хэрнээ тэр дээл онгосон өнгөөрөө түүхөрнөж орчлон хорвоогийн хатууг зүрхэнд шивнэн ярилцаж байхгүй болсон эзнийхээ халуун хайрыг тээсээр багаас мөн өдийг хүртэл халуун дулаанаар нөмрөлсөөр аавын дээл хамгийн дулаах